нэг 2 3 санал байна. А Монгол улсын ерөнхийлөгч тэр бом мод хөдөлгөөнийг одоо зарлаж маш олон байгууллагууд, орон нутгууд үүнийг дэмжиж байгаа. За Завхан аймаг бол одоо улсын хэмжээнд 4-5 ойтой аймагуудын нэг байж байгаа. Тэгэхээр миний одоо хэлэх санаа бол бид шинээр мод тарихаас гадна байгаа модоо хамгаалах тэр бүм модыг одоо шинээр тарихад ямар төсөв зарцуулагдах юм? А одоо байгаа ой модоо хамгаалахад ямар төсөв зарцуулагдж байгаа? Энэ дээр одоо энэ ирэх жилийн улсын төсөв дээр та нар маань энэ одоо харьцуултаа хийж байгаа ой модоо хамгаалах тал дээр бас уриалга гаргаж энэ олон нийтэд соён гэгэрүүлэх энэ ажлыг хийгээч ээ гэж хүсэж байна. За хоёрдугаар анхаарах асуудал бол энэ самрын асуудал байгаа. За самрын бизнесийг бол маш олон одоо аж ахуй нэг чухал хүмүүс хийдгээ. А гэхдээ энэ дээр одоо сэтгэл имзэглүүлж байгаа гол асуудал нь самрыг яаж модноос нь авах юм? Яаж одоо самар түүхийн гэдэг ямар нэгэн мэдлэггүй эсвэл одоо ямар нэгэн хайргүй хүндлэлгүй ханддаг учраас Монгол улс одоо цаашдаа самаргүй болох ийм одоо аюул нүрлээд байгаа. Тэгээ энэ дээр одоо байгаль орчны яам маань эрхэм сайд бас одоо тусдаа маш одоо сайн бодлого гаргаж энэ самрыг хамгаалж цаашд энэ ой мод болоод энэ ой модноос гардаг энэ шимт хижээл энэ үр нөлөөгийн сайжруулахад одоо яаж анхаарах юм, самрыг яаж хамгаалах юм, яаж бид нар самартайгаа үлдэх юм гэдэг дээр бас мэдээлэл энэ олон нийтэд өгмөр байна. Энэ дээр бас бодлого боловсруулмаар байна. За нодин жил 2021 оны 9-р сард энэ ойн судалгаа хөгжлийн төвөөс цахим хилцүүлэг хийсэн тийм ээ. За энэ хилцүүлэгт одоо оролцож байгаа энэ орон нутгаас ой ангиудаас бол нэг одоо санал бараг 100% дэмжигдэж хилцүүлэгт орж ирээд исэн. Энэ юу юм гэхээр энэ ой агентлагаас босоо тогтолцоотой байлгаж өгөөч гэж. Тэгэхээр сум орон нутгаар байгаа энэ ой ангиудаа өөрийнхөө дор босоо тогтолцоотой байлгаж яам болон сайдын гаргаж байгаа салбарынхаа бодлого чиглэлийг орон нутагт шууд одоо хэрэгжүүлэх тогтолцоотой болооч ээ гэсэн ийм одоо саналтай байна. За ингээд амжилт хүсье. Хуулийн төслийг бүрэн дэмжиж байна. За Бацхан сарын чимэг шүү.